За, дээврийн майхан захиалсан ирсэн байна. Нэлээ хөөрхөн хүнд юм байна. Одоо ямар ч байсан хоогоор өргүүлээд дээвэр дээр ачаан дээрээ тавиад явчихъя. Өнөөдөр очиод угсарна даа. Ачаан дээр энэ ачаан дээр очиад явна даа. Би намайг сошиалар. За, монголчилж байна. Янзын болгож байна даа. Хуучин ийм байсан. Одоо бүр бараг 2 3 дахин өргөн болоод байгаа юм аа. Хүндэт чи юм шүсдээ балдаахаа. Йой. А майхан хийсэн гомдтой яа яа. Тийм ээ. За, ямар ч байсан гаргаад авсан. Одоо тэгээд боолчхол бараг болчихж байгаа юм шүү. Одоо энэ гэрлээ. Гэрлээ нэг янзлна, нэг гэрэл жоохон суурин. Харин шууд суураа явчих гэж бодсон шүү дээ. Бахин бахан суур хийгээл. Тэгэхгүй бол энэ гэрлний өөрийнх нь суурин жоохон сонин суурирц. Одоо ингээ харахад нэг жоохон нааш цааш дээш доош. Энийхээ суурийг нэг гоё янзалж. Бэлэн боллоо доо. Супер. За, ингэж хийж байгаа юм чи сайн амсаад авах уу? Наадлыг явахад бол ямар ч асуудал алга. Наадлал. Тий, цаа тал. Энэ ихээр гарвал ордог ч. Шинжтэй. Бас сайн юм. Энэ нөгөө дээшээ тэп гээд үсэрдэг гэж байна. За, амс за. За. Дэлгээ жоохон өчигдөр жоохон бороо орсон. Жоохон наран татаалах. За, манай хүн дэлгэж үзүүлнэ. Супер. Татаалтын нар салхи хийнэ гинэ. Энэ амархан хэдэн секунд вэ? За, секунд харлаа шүү. 22-оос эхэлсэн. Ердөөсөө 3 3 түгжээ тайлаад болоо ингээд. Арай удаан тайлдаг түгжээ. Ингээ хоёр тань. Одоо цаанаас шатныхаа түгжээг тайлаад тэгээд майхан гээд. Шатны түгжээ нь хаана юм? Супер. Шатны түгжээ нь энд байгаа. Аа, бүр тэр дээрээ юу? За, ингээд шууд шат маань гараад ирнэ. За, тэгээ ингээд аваад. Ингээд майхан байл. За, энэ талаас харах юм биш. Аа, энэ талаас гоё байсан шүү дээ. За, ингээд майхан бэлэн дээ. За. Хэдэн секунд вэ? 10 секунд, 20 секунд. 10 секунд. Харин тэр юу нээчих юм. Тий, доторх нь хэр байна гээд. Тэгээ нөгөө нэг зөвхөн торыг тавьчих юм уу? Агаар ороод торыг гаргачих юм бол агаар ороод татчих юм уу? Бороо усанд бол сайхан юм байна өө. Норч морсонгүй шүү дээ. Бороо ус гэлтгүй ер нь тэгээ юу юм бэ нөө? Аа, нөгөө одоо ингээд бид ч дандаа нөгөө чийгтэй газараар явж байгаа болохоор бас нэг давуу тал нь шууд дээр болохоор ямар ч чийг юу байхгүй. Тэрүүгээр бас их давуу тал юм байна. Тэгээ хоёрдугаар тэгвэл амьтан хорхой орохгүй. Өндөр дээр болохоор амар нөө аюулгүй байдал талаас нь бол бас гоё юм байна. Хүчтэй салхинд явах уу? Салхинд мэдэхгүй, одоо ер нь бол нэлээ өндөр зэрэглэлийн юу гэдэг байгаа шүү дээ. Нэлээ бас судалж гайгүй өндөрөөс бас одоо энэ юуг нь хараад байгаа юм бэ? Ада Overland гэдэг эднийх болохоор дан аялын хэрэгсэл хийдэг. Зүүдрвч майхан. За, тэгээ аяны шатан дээр тавьдаг шүршүүр мөршүүр гэх мэт аялын аягүй их бүтээгдэхүүн хийдэг юм бэл. Тэгээ нэлээ судалсны эцэст ямар ч эхний ээлжинд майхнаа тавьсан. За, тэгээ майхан бол янзын үнэхээр таалагдсан. Хичнээн унтах уу? Майхан дээр бол юу юм бэлээ? За, яг ер нь. Тэгвэл нэг эхнэр нөхөр хоёр хүүхэдтэй бол унтахаар. Аа, тэгээд одоо бол хоёулаа нэг хүүхэдтэй унтах бол үнэхээр хангалттай. Нааш өгчд арай би ингээд дотор талаас нь харуулах аа. За. За байж, би эндээс юуг нь гудсаа тааш та. Ер нь юу юм билээ? Одоо ингээд эндээ нэг юм юу байдаг. Ийм хоёр ширхэг юм жижигхэн савх байгаа. Энэ хоёрыг болохоор ингээ хийнгүүт энэ өөрөө шууд ингээ сүүдэрч болчихдог. Одоо ингээд Сүүдэрчээс гадна бороо усанд их. Тийм, бороо усанд ч бас ингээд хамгаалалт болчихдог. Ийм юу байл. Ингээд нэг хийж. Ингээд борооноос хамгаалсан. Бас нарнаас хамгаалсан. Харин наад чи их аятайхан юм. Аа. Наад чи бас их аятайхан юм байна. Юунд вэ? Наад чи бас их аятайхан юм байна. Харин тийм өстой. Үнэхээр амар. Одоо Overland Adventure. Тэгээд дээр дээрээ эвхэгдээд хөөрхөн жижигхэн зүгээр нэг энгийн ачаа шиг болчихдог наамрын тий. Дээр дээрээ эвхэгдээд зүгээр энгийн ачаа шиг шахуу бараг харагдсан наамрын тий. Нөгөө нэг зузаан музаа аймар тийм юу биш. Аа. Аймар тийм төвөгтэй биш. Айгүй амар юм. За би гудсыг харуулна. За. Шатан ч гэсэн хөөрхөн. За энийг Гайгүй бат бөх юм. Гэрэл хэрэггүй бах. Өөр төрийн хөөрхөн тууцан гэрэлтэй байсан таас. Тий. Дотор талыг харуулч. Энэ бол ингээд борооны юутай юм лээ. Бид нар бол бороо авахгүй. Өчигдөр шөнө нэлээд бороо орсон шүү дээ. А? Миний цүнхэнд байгаа гэж. Ноутбукны цүнхэнд. Ноутбукны цүнх. Гадна тал нь борооны хамгаалалттай. Энэ дээрээ бас ингээд ямаа ядаа сумуулны тортой одоо энэ харагдчих. Ерөнхийдөө дотор тал нь бол ингэж харагдаж байна. Өөрт нь юм юунд дагалдаж ирдэг юм бэлээ. А гудсан дагалдаж ирдэг юм бэлээ. Гудсан нэг хийлээд нэг 800 орчим болдог. Ийм гудас байна. За өөрийнх нь гудас нь ийм гудас байна. Хийлдэг гудас байлаа. Өөртөө бас ингэж ноцоос хийлэгч юмнууд нь дагалдаж ирдэг юм бэл. Тэгээ эндээсээ хийлээд буцаагаад сороод ч гэсэн эндээсээ ингээд хийгээ гаргачихна. За дээд талдаа болохоор нэг ийм нарны одоо энэ юутай. А энийгээ татахлаар ингээд нарнаасаа хамгаалчихна. Ингээд татчих юм бэл. За тэгээд ингэчихлээр шөнө одоо бас нэг гоё од мод хараад дээврийн цонх гэх юм уу. За энэ талдаа болохоор нэг юм гурван ширхэг карматай. За мөн энэ талдаа бас нэг гурван юм карматай. За тэгээ өөр дээр ийм туузан гэрэл ирдэг юм бэл. За энэ гэрэл нь бол тэндээ USB-тэй, тэгээ USB хийхлээр туузан гэрэл авсан. За ерөнхийдөө тэгээд хэд хэдэн юм цонхнууд тэг ингээд энэ тал нь бол ингээд шууд ингээд буучж байгаа юм тороор. За энэ тал бас мөн ийм жижиг ийм цонхтой ингээд янзын гоё агаар сэлэг ороод ирнэ. За энэ тал бас ингээд нэг. За ингээд хой тал ингээ ерөнхийдөө нэвт ингээд цонхнууд болоод ялааны тортой. Энэ нэг юу вэ? Энэ бас нэлээд чухал. Ингэж оруулж ирээд эндээс цахилгаан урцагч мурцагч юмнуудаа шууд гаднаас оруулж ирдэг. Давхар ийм одоо борооны хамгаалттай. Ийм оролт байлээ. За тэгээд энэ бас ингээд авагдчихдаг. Ингээд доош нь буухлаар бас ингээд энүүгээр шууд агаар салхи орж ирдэг. Тэгээ энэ дээр нэг юм гурван кармантай. Энэ болохоор нэг түрүүний тооцон өрлөө. За энэ талдаа нэг кармантай, энэ дээр нэг кармантай. За нэг ийм айхан байна. Энэ айхан бол үнэхээр гоё таалагдж байгаа. За ингээд дээшээ хараад хэвтэхэд ийм гоё. Ингээд тал тал руу мод хараад л ийм гоё майхан захиалж авсан да. За тэгээ энэ бас нэг юу гэвэл энэ хоёр гутлын уут байгаа. Энэ хоёр гутлын уутыг бол зүгээр ингээд углаад бол. Ингээл огцолч. Ингээл огцолч. Тэгээ энэ нэг цогцоод жоод энэ дотор гутлаа хийчихнэ. А энэ дотор бол янз бүр илүү дутуу юмнууд хийчихдэг юм байна. Бүр ингэж аваад хийчихээд гутлууд бол гурван хусанд нь орохгүй юм нэлээ гоё ийм хоёр гутлын ууттай байлаа.